Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулгын нэртэй холбогдож явдаг 280 сая долларын хэрэг байдаг. Энэ талар ерөнхийлөгч өөрөө түүний ажлын алавч тоохгүй яваад байхаар нэрэл тийм олон сая доллар ичгэд тэгээд зүв зүгээр яваад байна. Учир нь түүний талд шүүх үйлчлдэг гэх ойлголт хүмүүсийн тархинд бараг л батнаад суужээ. Үүнээс нь ч болоод Хонглын шүүгч нарыг Баттулга гэдэг хүн командлад гэх яриач босч ирээд байгаа юм. Харин энэ хэрэг 2018 онд бүр мөсөн хаагдсан ба төмөр замтай холбоотой хэрэгт Баттулга гэдэг хүн ямар ч холбогдолгүй гэдэг нь албан ёсоор тогтоогдсон. Энэ хэргийг Халтмаагийн Баттулга гэдэг хүнээр тоххын тулд Элбэгдэржийн үед Баянгол зочдлуудыг тусгай гинхнаар бүслүүлж сүйд болж байсан тохиолдлыг эргэн нэг санах хэрэгтэй юм. Гэвч түүнд хийсэн хэрэг байхгүй тул аргагүй юу хэрэг тохож чадлгүй өнгөрөөсөн билээ. Нарийн учрыг тайлбарлая. 2018 оны 12 дугаар сарын 21-нд өдрийн сонины сэтгүүлч Даш Балбарын Мөнгөн далай мөнөөхөн 280 сая долларын гих хэрэгээр шалгуулж үнэн зөвөө тогтоолгож дуусгасан ганц хөөс ярилцлага авчээ. Тэр ганц хөх нь нөгөө 2 ланд дүүрэн доллар оруулж ирсэн атлаа сувилтын хашаанд 3 хоног таг мартчихдаг гих марзан үлгэрт нэр хавчуулагдаад авсан үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ганц хөшүүд ээ. За тэр 20 сая долларч угаасаа газар авахгүй тул ман намын тороолоод цөхрөөд хайсан хэрэг. Эргээд нөгөө төмөр замын гих хэрэг рүүгээ оръё. Төмөр замын 280 сая долларын хэргийг бүтэн 3 жил шалгасан байдаг ба шүүх тэр хэргийг авч хилцээд нэг солонгос нөхрийг 40 сая төгрөгөөр торгоод өнгөрөөлөө гэсэн бөөн шуугаан дэгдэжүүлээ. Монгол Ардын намт тэр үед засаг барьж байлаа шүү дээ. Тэгсэн хэрнээ л 280 сая доллар ичгэд 40 сая төгрөгийг нэгмөө солонгосоор гаргуулад хэрэгээ хаалгуулсан гэх ерөнхийлөгчийг ядаж шүүмжилж чадлгүй өнгөрсөн юм. Харин эзэн бийгүү тороолууд л энэ талар байхан шуугаад өнгөрсөн ба одоо буцаан сэргээж эхэлж байна. Бодит байдал дээр ийм юм болжээ. Шин төмөр зам төслийн бүтээн байгуулалтын ажил эхэлж байхад Халтмаагийн Баттулга гэдэг хүн хөдөө аж ахуйн хүнд үйлдвэрийн сайдаар ажиллаж байжээ. Харин төмөр зам барих бол зам тээврийн яамны хариуцсан ажил. Угаасаач төмөр зам барих гэдэг нь зарим олигархуудын бизнес саад олчих гад асар их тэмцэл маргаан дагуулж байсан цаг үе л дээ. Ямар тал цаг үргэлж Баттулгыг занаж явдаг нэг хүн засгийн газрын хуралдаан дээр Баттулга чиний төмөр зам 100 мянган айлын орон сууц барихыг чи харна хэмээн улаан цайм занаж саад хийж байхад дээ. Иргэдээ 100 мянган айлын орон сууцанд оруулах ард түмнээ төмөр замаар тогтохтаа зорчиулж, ачаа тээврэ ган замаар тээвэрлэхийг эсэргүүцэж, эх орныхоо хөгжил дэвшил саад яадаг тийм л сайттай байлаа да тэр үеийн Монгол. Тэр хүн өнөөдрийн засгийн газрын хэрэглэх газрын дарга Сэндийн Нэмдорж юм. Зүгээр эндээс харахтал тухайн үеийн Баттулга 100 мянган айлын орон сууц барьж, төмөр замаар ачаа тээврэ зөөчих гэж хичээснээр олигархуудын заналтайсан болж явсан байх нь. Энэ бол 2012 оны парламент. За тэгж нэг төмөр зам барих асуудал шийдэгдсэн. Төмөр замын тэр асуудлыг Халтмаагийн Баттулга гэдэг хүн улсын хурлаар нэг юм шийдүүлж аваад хөдөө аж ахуй хүнд үйлдвэрийн сайд болчихсон байж. Барьж босох яам нь харин зам тээврийн яам. За ингээд нэг алдарт далан баригдаж эхэлжтэй. Ясимэн дээр энэ зам дээр өмнө нь MCS компани ажиллаж байсан байдаг юм байна. Яг тэр Баттулга дээр наах гэж үзээд байдаг ажлыг Монголын төмөр зам компани хийсэн байдаг ба үүнд хүнс хөдөө аж ахуй хүнд үйлдвэрийн яам яаж ч оролцсон бтэ. Төмөр зам гэдэг чинь ямар төмөс ногоо махгүй лөө. Бас нэг юм байна. Тухайн үед тэр төмөр замыг барьна гэд төрөөс 60 сая доллар авсан MCS компани 2019 оны байдлаар тэр 60 сая долларынхаа ажлыг төрд хөлөөлгөж өгөөгүй л байсан байгаа юм. Тийм байтал MCS-ийг одоо ч шалгаагүй орхисон нь ямар чулууг хаанаас хин шийдсэн байх вэ гэдэг нь харагдаж байна л да. Ахин дүртэд энэ хэргийг 2015 оноос 2018 оны хооронд бүтэн 3 жилийн хугацаанд авилахтай тэмцэх газар, цагдаагийн газар давхар шалгасан гэдгийг анхаараарай. Тэр үед Элбэгдэржийн махны машин хэд ажиллаж толгойтой бүхнийг дарах гэж явсан байдаг байх ба энэ хэрэг толгойдуулж хөхөл үгтэй ээжиг ганц удагт хорж байсан санагдна. Ийм нэг хэрэг манцны өргөл нь Баянгол зочдлуудыг тусгаагийнхан бүсэлсэн хэрэг шүү дээ. Эргээд нөгөө яриа руугаа оръё. Өнөөдөр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны дарга А ганц энэ хэрэг дээр 3 жил шалгуулад холбогдулгүй болохоо тогтоологсон ба тухайд хүнс хөдөө аж ахуй сайд байсан Баттулга энэ хэрэгт яаж игээд холбогдох гэж оролдоод баралгүй орчихныг бид Баянгол зочдлуудын хэрэгээс харсан. Түүнээс гадна Халтмаагийн Баттулга дээр хэрэг үүсгэсэн тухайн нэг бичиг яваад байсныг сэтгүүлчид бол сайн санаж байгаа. Энэ нь та бүхнийг сэтгэлэн шалгаж байна гэсэн бичиг болж таарсан ба тийм бичгтэй хүн бүрийг гэмт хэрэгтэн гэж үздэг бол гэрчээр оролцсон хүнийг ч гэмт хэрэгтэн гэж үзэх боломжтой л доо. Угаасаа ч энэ мөрдөн байцаалтын бичгийг олон нийт тараана гэдэг нь өөрөө бас ялтай зүйлэнг байдаг авч Баттулга нар гомдол гаргалгүй орхисон байдаг. Товчхондоо зам тээврийн яамнаас хийсэн ажлын гүйцэтгэлийн төлөө хөөс хөдөө аж ахуй яамыг хамааруулах гэж үзээд бараагүй хэрэг шүү дээ. Тэгээд ч тэр төмөр замын хэрэг нь яг нарийн дээрээ олон ярдгаар 280 сая долларын шороо овоолоод орхичихсан хэрэг биш. Ердөө л тухайн ажлыг гүйцэтгэж байсан солонгосын Samsung C&T компани болон тусдын гүйцэтгэгч Монгол компаниудын хоорондын төлбөрийн маргаан байсан ба энэ өөрөө ч хэрэг биш маргаан байсан байна гэж үзээд хэрэгсэхгүй болсон хэрэг байж.
Харин тэр 40 сая төгрөгөөр торгодог нь ямар учиртай юм бэ гэхээр 70-гийн газар шарааны ажлыг хийсэн туслан гүйцэтгэгч 11 Монгол компани хийсэн ажлыг бууруулан үнэлж тэдэнд 9.8 тэрбумын хохирол учруулсан. Судалгаагүй зураг төслийг мэрэгжлийн байгууллагын зөвшөөрөлгүй ашигладаж 1.9 тэрбум төгрөг завшсан. Хайрах чулуу шороо буюу түгээмэл тархацтай ашигт малтгал ашигласан төлбөр гэж өөр хоорондоо мөнгө шилжүүлсэн. Англи хэл дээр хэвлэлтийн тайм бэлтгүүлэх нэрээр сар бүр компаниас 10 сая төгрөг төлөөд өөрөө 6 саяг нь босааж авдаг байсан гэх мэт тэргүүдээр нь шалгаад учирсан хохирол нь 12 тэрбум 463 сая төгрөг байна гэж тогтоогод Samsung C&T компани захирал Lee Jong-yeol гэдэг хүний 40 сая төгрөгөөр торгсон хэрэг байж. Өөрөөр хэлбэл улсад нэгж төгрөгний хохирол учруулаагүй. Солонгос компани нь Монгол компани мөнгийг унтсан маягтай л хэрэг байжээ. Ингээд шүүхэс энэ эрүүгийн гэмт хэрэг биш. Залилан завшин хэрэг биш. Ердөө л аж ахуй маргааны шинжтэй гэж үзээд торгосноор хэрэг дууссан ба. Солонгосын Samsung NTH компанич өөрийнхөө захирал байсан иргэн Lee Jong-yeol-оос мөнгө нөхөмжлөхгүй гэснээр хэрэг хаагджээ. Гэтэл үүнийг нь зориуд Жэнкотой холбон сууд хараад явсаар байгаад одоо бүр ихтгэл үнэмшил болох дээрээ хүрээд байгааг таавд харж байна. Гэхдээ манан бүлэглэл яг энэ хэрэгтэй Жэнко батлуулгыг холбох гэж нэлээнж үтсэн. Учир нь тухайн хэрэг шалгуулж байсан зам тээврийн яамны сайд асан ганц үхийг байцаахта та улсын хурлын гишүүн батлуулгатай бүлгэлсэн гэж хэлдэг ба би яаж бүлгэлсэн байна тэгвэл гэж асуухаар та нар чинь Монголын ардсан холбооны фракс тэгэхээр бүлэг биш үү гэж хэлдэг байж л тээ. Тэгэхээр ганц үх Монголын ардсан холбоо бол Монголын сум бүрт гишүүнтэй. Тэднийг ч бас энэ хэрэг татхуу гэж асуухаар дуугүй болчихдог байж. Ийм элдэг марцын хэрэг дуусгуулод 3-4 жил өнгөрч байгаа авч өнөөдрийн хүртэл домгийн шинжээр сошиалд явсаар байна. Явсаар байна ч юу ах вэ? Явалсаар байна. 280 сая доллар завшин гэх хэргийн бодит үнэн батлуулга гэдэг хүний нэр төмөр замтай холбогдох болсон түүх нь ердөө л энэ. Энэ домгийнхон урдчилсан реклам болгож Баянгол зочид буудал руу тусгайгийнх нэг тохирч байсан тэр цаг үеийг таавхан эргээд нэг санаарай. Юу нэг зохиомл хэрэг яагаад үүсэх болов аа? Тухайн үеийн нямдаржийн хэлсэн үгийг эргэн нэг сануулъя. Тэрбэр засгийн газрын хуралдаан дээр батлуулга чиний төмөр зам барихыг харнаа гэж хэлж байсан чухам ямар ч өртэй байв. Яагаад гэвэл манан бүлэглэл стратегийн ач холбогдол өхий 5 толгой орд газрыг тэр жигт нь авахын сацуу шин төмөр зам төслийг бас давхар хамах гэж байхад нь тухайн үеийн улсын хурлын дарга Зандаа хүүгийн энх болт улсын хурлын гишүүн Батбулга Эрдэнэчмэг Ган Батнаар саад хийсээр байж улсдаа авч үлдсэнд л хамаг учир байгаа. Үүний төлөөлөлт хэд ийм ажил хийсэн ба түүгээрч үйл барам сайн шандын аж үйлдвэрийн парк хүнсний ногоогоо дотооддоо үйлдвэрлэх болох төсөл дээр ажиллаж байсан бүх залуус дээр эрүүгийн хэрэг үүсгэн баримтжилж байсан нь Монголын дүүхэнд маш муухай хотомшигтай хар толгой болон үлдвэлээ. Түүхийг та бид бичиж үлдээх ба хэдэн жилийн дараа тэдгээр хүмүүсийн үр ач энэ тухай уншаад ер нь яах вэ? Тухайн үеийн манан бүлэглэл чухам яагаад энэ алхмыг хийх болов? Яагаад гэвэл Монгол улсын экспортын 50% бүрдүүлдэг нүүрс зээс бусад ашигт малтвлыг гартаа оруулж улс орны эдийн засгийг бүгд нь өөрсдийн хяналтанд авах үүнийхээ тулд төвийг сахих статус гэж бодлохоор гадаад ертөнцөөс бүрэн тусгаарлаж Монгол улсыг тэр чигт нь хаалттай дэглэмд оруулахын төлөө л энэ бүх үйл ажиллагаа явагдаж байсан ажээ. Ерөнхийдөө засан элбэгдэрчийн цаг үргэлж яриад байдаг байсан төвийг сахих статус гэж нь ердөө л энэ шүү дээ. Энэ тухай та бүхэн Google-с хайлтын олж уншиж болох ба тэрхүү 280 сая долларын асуудын шүүхурлын бүх материал нь шүүхийн цахим сайт дээр байгаач үзэж болох юм байна. Өнөөдрийн энэ их гүтгэлэгт оромжлол зүгээр нэг нэр дэвших тухай яриач биш юм. Энэ бүхэн бол Сүүбатуудын бүлэглэл 2012 оноос хойш хийх гэж чадаагүй ловра өнөөдөр үргэлжлүүлэн хийх бэлтгэл ажил юм шүү гэдгийг та бүхэнд анхааруулж байна. Хамгийн гол нь өнөөдрийн засгийн газрын хэрэглэх газрын дарга хууль зүйн дотоод эргийн сайд асан цэндийн намдарч засгийн газрын хуралдаан дээр батулга чамаг төмөр зам 100 мянган айлын орон сууц барихыг чинь харнаа гэж хэлсэн үгийг ахин сануулъя. Энэ бол 10 жилийн өмнөх манан бүлэглэл байсаар байгааг бидэнд сануулха тед ажлаа гүйцэхэр эргэн ирж байна гэдэг нь оюу толгойн гэрээг үндэсний айлгүй байдлын зөвлөлдөр татан хэлцэх шийдвэр гармагч засгийн газрыг огцруулсан офшорт байгаа 4 хектарын төгрөгийг Монголд оруулж ирнэ гэснийхэн төлөө ерөнхийлөгчийг хугацаанаас өмнө огцруулах асуудлыг хүртэл хөндснөөр батлагдаж байгаа хэрэг юм. Та бид өнөөдрийн 280 сая долларын домгийг зохион бүтээсэн манан бүлэглэлийн сүүлчийн дайралтыг зогсоож чадахгүй бол тед өнөөдрийн ман намын бодлогоор дамжуулан Монгол улсын экспортын 50% бүрдүүлдэг нүүрс зис бусад ашигт тамлыг тэдэнд 50 туга зогсохгүй улс орныхоо эдийн засгийг бүхэлд нь манан бүлэглэлд атгуулж төвийг сахих статус гэж бодлогоор гадаад ертөнцөөс бүрэн тусгаарлагдсан тэр чигтээ хаалттай дэглэмд орох бодлогын өмнө тулж ирээд байгаа гэдгээ ойлгох цаг нь одоо иржээ. Гэвч Монголын заяа их үлээ.